Тэр дээрээс нэлчихвэ дээ яра. Мишлэг юм уу? Өргөл өрөх үү? Манай гэр боллоо. Хоёр гэжтэй. Нэг нь тийм жижиг. Тэр нь цуслангийн байш. Аа, гэрээ зүүнтэй дээш. Гэрээ зүүнтэй дээш гарна гэж биш. Ух. Тэр яруулт нэг юм өчүүл. Хаа. Гүү том. Чи чи. Энд үү? За би. Ух. Энд нь авч үгүй өгөлж юм байна. Яах вэ? Чи юу гэдэг? Аа. Та нэг зургийг даруулцгаач. Гэрээ сүйтэн тайлбарлаа. Гэрээ оруулаа селфи тийм үү? Хөлөө селфи. Ярата. Яунда.